Наад нүгэлтний там руу илгээ. Там руу илгээ. Жинхэнэ нүгэлтнүүд нь та нар өөрсдөө. Би бүгдийг ч үзээ ядаж байна. Гэхдээ би бүгдийг чинь там руу илгээх болно. Энэ бол Рудо. Тэрээр ядуусын хороололд өссөн баян тамсан хүмүүсийн хогийн цэгрөө нууцаар орж хэрэглэх боломжтой эд зүйлсийг хулгайлж амьдардаг нэгэн. Гэвч нэг өдөр тэрээр өргөж авсан аавынхаа алгын хэрэгт бүтгэгдэж бүх ертөнцийн хог новш ундаг хар нөхрөө шидэгдэнэ. Ингээд тэрээр тэрхүү адгийн хүмүүсээс өшөөгөө авахын тулд хогноос бүрдсэн аврах том мангасуудаа тэмцгээс өөр сонголтгүй болно. Энэ ертөнц хоёр хэсэгт хуваагдана. Нэг талд нь баян тамсан хүмүүс амьдардаг Деважингийн хот. Харин нөгөө талд нь Рудо шиг хүмүүс амьдардаг ядуусын хороолол. Харин энэ бүхний загт оршин гэмт хэрэгт нь хог новшнуудыг шиддэг газар бод энэ аимшиг тарнах. Хотоос ирсэн хог бүхэлдээ тэр байтугай гэмт хэрэгтүүд хүртэл эцээрж буудаг цорын ганц газар нь энэ. Хотын хахад цэцэн баячуудад ганц сэвдэ зүйл авил тэр дор нь хайчхан. Жишээ саяхан хүүхдэд тоглоом бамбарш авч өгчгөөд жаахан л ургадангууд нь наатахаа шууд хай. Оёх гэж оролдоод улам л моохоо болгохын нэмэргээд хавилж байх жишээ нь. Тэгээд ээж нь өнөөх бамбаршийг бусад хогтой нь хамт нэгэн жижиг хогийн сууг руу хаяна. Тэр хоолойн газар доор хонглоор дамжин аврах том хог боловсруулах төв рүү хүргэгддэг. Харин тэрхүү хог боловсруулах төв дээр Рудо очно хог цэвэрлэгч машинаас урьдчилж зүйлсийг нь хулгайлж авдаг гэхүү дээ. Тэрээр хог боловсруулах төв рүү нууцаар нэвтэрч нэг өрөөнд орж ирэн хог ухна явж байтал нэг аргалзагч түүний байгаа өрөөг шалгахаар ирнэ. Ингээд хамгаалагч өрөөнд нь орж ирэн хог ухаж буй Рудог олж харна. Тэрээр Рудог хотын үзмжийг алдагдуулж хог новш бөгнөж байдаг хөгийн новш хэмээн зандчихна. Харин Рудо ийм төрлийн үгийг байнга л сонсдог учраас огт тоосон шинжгүй суусаар л байдаг. Өнөөх хамгаалагч аюулын дохойг идэвхжүүлж нэмэлтгүйч дуудснаар асуудал үүсч эхэлнэ. Гэхдээ Рудо өнөөх хамгаалагчдыг орж ирэнгүүт хогоор дүрн хэд хэдэн шудааг хэтэнлүү шидэж орхино. Цэвэр цэмцгэрийн тул басна тэрхүү хамгаалагчид хуц руу шидэгдсэн янз бүрийн хогийг сэжиглэн цэвэрлэж байх зур Рудо агаржуулалтын хоолоогоор зүгтж амжина. Агаржуулалтын хэсгээс гараад яг хаалгаар гүйж гарахын даваан дээр гарц хаагдаж орхино. Өнөөх хамгаалагчид Рудог хармагцаа гал нээн түүнийг зогсоохыг хичээнэ. Дараагийн өдөр нь хогийн дайсангийг шуугинд мэдээ хот даяар тарж хүмүүс энэ бүхний бурууг ядуусын хороололд нүгэлтэй хүмүүс рүү чихэн шивэр авир хийлтэнэ. Харин ханны нөгөө талд байгаа ядуусын хорооллынх нь энэ бүхний ард хэн байгааг өчиггүй мэднэ. Учир нь энэ үйлдэл нь Рудогийн анхны тохиолдол биш байлаа. Тэд нэг л өдөр Рудо баригдан гэдгийг мэдж байв. Бүр ихэнх нь түүнийг баригдаасаа гэж дотроо битүүхэн залбирна. Харин Рудо тэднийг тоохчгүй. Хотын хогоос засаж амталсан эд зүйлсээ гарган ирж жижиг лангуугаа нээн. Гэтэл Рудогийн найз Чива ирээд түүнийг зад загнана. Яагаад хотынхны хайс нь хог новшийг авахын тулд тийм их эрсдэл гаргаж байгаа гайхан асууна. Тэр баян новшнууд ашиглаж болохоор зүйлийг шууд л хайчихдаг. Би тэднийг өрөвдөд байж чаддаггүй. Тийм болохоор тэднийг эрүүл навт засаж амтлаад тэрнээсээ мөнгө олж авал түүнээс илүү сайхан зүйл үгүй гэж хариулна. Ингээд Чиватай ойр зүрийг ярилцаж байх зур гинэт хамраас өгсөн 3 банд гарч ирнэ. Энд нэг л өмхөн үнэртэй байна да хэмээн дооглон нийлдэнэ. Тэд Чива тандна. Рудогоос хол бай. Үгүй бол чи ч бас хог шиг үнэртэн гэж анхааруулна. Мөн түүний биесээ огтхон цалгадаггүй зузаан хар биелийг харан шоолж энэ биелэгт хүрсэн л бол арьсчин яршиж туралд гарч эхлэн хэмээцгэн. Хүүгүүдийн нэг нь саяхан Рудогийн засаж дууссан дэллүүг өшгөлж унгаагаад ийм хогийн юмыг чи хинч худалдаж авахгүй гэж хэлнэ. Тэр бүр Рудогийн гар биелийнээс нь жилүү эвгүй аимшигтай учраас тэдний нууж авдаг гэж шоглоно. Рудо тэдний хийснийг чимээгүйхэн сонсож сууна. Гэхдээ тэдний нэг нь алуурчны хүү гэж хэлэх хүртэл энэ ядуусын хороолол угаасаа жинхэнэ гэмт хэрэгтүүдийн үр удмыг хорих гэж босгогдсон. Тийм болохоор энтгийн хүмүүст цэвэр нэр хүн чухал хэлсэн. Харин Рудогийн аав хүн наалж хүн бүрийн өмнө шитгэл хүлээсэн. Тийм болохоор энэ хороолол чившиг болсон гихчлэн доромжилж байв. Тэдний энэ хорон нүсийг Рудо төвчж чадалгүй нүдэн улаанаар иргэлдэн ширүүсгэд хөвгүүд өмдөндөө шээг шахан зүгтцгааж явж явахдаа түүнийг аав шиг нэг л өдөр заавал алуурчин болон гисгэж байв. Рудош дэллүүгээ дуугүй засцаар л үлдэнэ. Чива түнд үнэхээр итгэдэг болохоо хэлж яаж ч байсан аав шигээ болохгүй сайн хүн болно гэж хэлнэ. Эдгээр үгсийг сонсоод Рудогийн нүүр улааж үгүй энтийн цолин мөнгөн зогсож байтал Чивагийн нүд хогноос олсон чихмэл нохоон тоглоом дээр тусна. Тэр тоглоомыг Рудо анханасаа Чивад бэлгэлэх гэж авсан байжээ.
Ингээд тэр тэрхүү тоглоомыг чиваад биелүүлэх гэж байтал охины ээж охиноо дагуулад яваад өгөн. Рудоч үлдсэн зүйлээ аван гэрлүүгээ харина. Гэртээ иртэл түүний өргөж авсан аав нь болох Ректо түүнийг хүлээн сууж байв. Тэгээд гэнэт чива тоглоом өгч чадалгүй сандарч байсныг нь дуурай нүгзүүлж Рудог шохлоход хүү ичсэндээ бүр улааж орхино. Учир нь тэрээр энэ бүхнийг аав нь ажиглаж байсныг огтхон ч мэдээгүй байсан юм. Дараа нь Ректо түүнийг хогийн нөхрөө явсан болохыг нь олж мэдсэнийг хэлж бид тийм ч сүрч гисэн ядуу амьдарч байгаа юм биш. Чи ингэж амиа тавих хэрэггүй гэж хэлнэ. Рудогийн аав нь алуурчин болж нөхрөө шидэгдсэний дараа Рудо өнчирч цоцорсон ч Ректо түүнийг өргөж авсан юм байна. Рудо түүнийг өөрийн жинхэнэ гэр бүл гэж үзнэ. Төрсөн эцэг шигээ л боддог. Энэ бүхний хийж байгаа шалтгаан нь өөрт нь жоохон ч гэсэн тус олохыг хүсдэндээ гэж хэлнэ. Тэгтэл Рудо гинэт ич сандарсандаа огцом хөдөлж байгаад урд чууны бууны шархаа дахин сэдрэж орхино. Ректо тэр дорн шархыг нь боож гарынхан боолтыг сольж өгөхдөө Рудогийн гар руу харна. Хүүгийн гар багасаа л шарх сөрөөр дүүрэн байсан учраас хүмүүс түүнээс жирэхэд зайгаа барьдаг байсныг тэр санана. Заримдаа гар нь шалтгаангүйгээр маш их өвддөг байлаа. Нэг өдөр Ректо түүнд хар биелийн өгсөн бөгөөд түүнийг өмсгүйд өвдөлтөнд намддаг байв. Тэр биелийн бараг шидэт юм шиг өвдөлтийг намдаагаа л өгдөг. Шархыг нь цэвэрлэж дууссаны дараа Ректо түүнд чивад одоо л сэтгэлээ илчлэхгүй бол өөр хэн нэгэн булаагаад явчихна шүү гэж шоглоно. Тэр хоёр ийн ярилцаж байх зур гудамжинд нэг аимшигтай баг зүйлсэн залуу тэднийг харан зогсож байлаа. Дараагийн өдрөн Рудо зориг гаргана. Чивад сэтгэлээ илчлэхээр шийдээд нохон тоглоом аван түүний гэрлүү явна. Явж явах замдаа ядуусын хорооллын захад байрлах нөгөө аимшигтай хар нүхний дэргэд хүмүүс цугларсан байхыг олж харна. Тэндээс бүх хог хамгийн хүнд гэмт хэрэгтнүүдийг доош нь шиддэг. Өнөөдөр бас нэгэн гэмт хэрэгтнийг нөхрөөлгээхээр болсон байлаа. Рудо цаазын ял гүйцэтгэж байгаа газраас харцаа салгаж чадахгүй ширтэн зогсож доош унсан хүмүүс юу болдог бол гэж бодно. Гэтэл тэр үед Чива хурж ирээд нэлээд харгас харагдаж байна даа гэж хэлнэ. Рудо түнтэй уулзахад бэлэн биш байсан болохоор сандарч орхино. Чива цаазаар авах ял нөхрөө шидэх тухай энэ бүх харгас системийн талаар ярьж байснаар Рудо тандна. Би чамайг нөхрөө шидэвлэхийг хүсэхгүй байна. Хог гэж хаягдаж болохгүй зүйлс олон байж болно. Гэхдээ тэдний төлөө амнасаа эрсдэлд оруулах чинь зөв шалтгаан биш гэж хэлнэ. Рудо Ректоч бас үнийг хэлсэн гэхэд Чива учир нь Ректоч бас чамайг хайрладаг болохоор гэв. Гэтэл Чивагийн энэ үгийг Рудо буруугаар ойлгоно. Өөрийг нь Ректогоос өөр хайрладаг хүн байдаг юм байна гэж бодно. Зүрхэн байрандаа цохилж чадна. Чива өөрөөгөө эргэн бодоод ингэж сонсогдож болохыг ухаарна. Нүүр нь улаад сандарч орхино. Харин энэ үед Рудо эцсэндээ бүр нүүр нь минчийтлээ улааж нүрээ таглан унаад нохоо тоглоомоо Чивад өгч хогноос алсан болохоор чам таалагдахгүй байж магадгүй. Гэхдээ энэ нохоо чамтай хамт байвал илүү жаргалтай байх болоо даа л гэж утсан юм гэж хэлнэ. Чивач ямар нэгэн бодлогоогоор тоглоомыг авч би үнийг нандинаж хадгалнаа гэв. Им хүчит Рудо амьдралдаа байгаагүй их аз жаргалыг мэдэрч дээшээ хараа нүсэрч гэрлүүгээ бүжиглэн явна. Тэрээр гэртээ очоод Ректо заавал гайхуулах ёстой гэж бодно. Замдаа хөлжүү мэт баярлаж явахдаа хідэн хамгаалагчтай мөр зүрэн. Тэд түүнд огтхонч анхаарал хандуулахгүй явж өнгөрөхөд яагаад хамгаалагчд ядуусын хороололд явж байгаа юм бол гэж гайхаж очрно. Гэрийнхээ алгыг онгойлгон ороод Ректо юу болсон гэж санан гээл хашгирж орж ирээд таг гацаж орхино. Учир нь өнөөх аимшигтай бактери Ректог газар даран түүнийг хөлгөөнгөө дарнсан. Үл таних эр Рудо руу харж шиднэ. Эргэж харангуйтаа сэлэм шиг урт утгаараа Ректогийн цээж рүү гүн шигтгэж орхино. Рудо галзууртлаа уурлаж нөгөө ирлүү дайрахад түүнийг зангидсан нудрагаараа ганц л цохиод ухаан алдуулж орхино. Рудо ухаан ороход багтаа алуурч нь ажиллаа дуусгачихсан. Шалан дээрээс нэг ном шүүрч аваад гарах гэж байлаа. Тэр Рудо руу харж шидлэн хараад хаалгаар гарын зүхтааж орхино. Рудо түүний араас хөөхөөр оролцсон ч Ректогийн сөнгөдсөн хоолой сонсогдно. Ректо арай ядан түүнд зүхт түүнд тусламж үзүүлэхэд хитрхи оройтсон байлаа. Рудо хажууд нь очиж би тусламж дуудаад ирье гэж хэлэхэд нь Ректо үгүй зүгээр л зүхт. Энэ бохир ертөнцийг өөрчил. Энэ бохир заваан ертөнцийг заавал өөрчлөөрэй. Рудо юу болоод байгааг огтхонж ойлгосонгүй. Гэтэл яг тэр мөчөд хотын цэргүүд орж ирнэ. Түүнийг алуурчин гэж үзээд цахилгаан борохоор цохиж унгаана. Тэд Рудо газар дээр нь барин гавлаж алуурчныг барьчлаа гэж зарлана. Рудоч би энийг хийгээгүй. Өөр багтаа хүн байсан гэхэд түүний үгийг огтхон сонссонгүй. Одоо чиний хэлэх үг ямар ч утгахгүй. Би чамайг цусандаа хутгалсан байхад нь барьсан. Бодит байдал бол ингээд түүнийг халгаасангүй. Рудоч нөгөө алуурчин байшингаа орхиж гараад удаагүй байгаа. Би хэлээд үгүй гэж гуйсаар л. Ингээд өнөөх зэргүүд түүний толгоо руу нэг сайн цохиж ухаан алдуулаад цаазын тавцан руу аваачна. Бүх ядуусын хорооллынхан түнд юу тохиолдохыг үзэхээр цугларч бүр баячуудын хорооллын өндөр албан тушаалнууд ч ирсэн байлаа. Шүүгч хүн алах гэмт хэрэг бол хамгийн ноцтой нүгэл. Чи ядуусын хорооллын хүнийг алсан байж болох ч ялчин хөнгөрөхгүй. Чамайг хар нөхрөө шидэн алхаал оноож байна гэж зарлахад хүмүүс уугаан дугарч хараал урсгаж эхэлнэ. Рудо энэ бүх болоод байгаа зүйлд итгэж чадсангүй.
Түүний үннийг нэг ч гэсэн хүн олж мэдээсэй гэсэндээ цөхрөнгөө харцаар ээж тийш харна. Итгэл найдварын харцаар хүмүүсийг ширтэж байхдаа олны дунд чивааг зогсож байхыг олж харна. Рудо түүн рүү ашгараа би ректог огт алаагүй. Жинхэнэ алуурчныг олоод өгөөч гэж гуйна. Гэтэл чива түүнд үнэхээр урам хугарсан бололтой. Би чамд итгэж байсан. Харин чи тэрхүү итгэлийг минь даах хүн биш байж эцэстээ чи аав шиг л алуурчин байна. Ингэж хэлээд өгсөн тоглоомын газар унгааж цаашаа харан явж одов. Түүний энэхүү үйлдэл нь Рудогийн зүрх сэтгэлийг урш тасдах шиг л болж цугласан олныг хогшаар гэж харааж эхэлнэ. Тэр нөхрөө шидүүлж үгүй жинхэнэ хөгийн новчнаар та нар өөрсдөө учир нь та нарт толгойч үгүй. Хүсэл зоригч үгүй махан бөмбөлгүүд гэж зандрахад хүмүүс улам чанга хашгиралдана. Тэр ийм бүх новчнуудыг там руу илгээн гэж хорсон занаж байх үедээ нөгөө багтаа алуурчныг олны дунд зүгээр л зогсож байхыг олж харна. Гэвч үгийн зэрэггүй түүний ялыг шууд гүйцэтгэн ёроолны үл харагдах хар нөхрөө цөлж орхино. Унах хугацаа нь эц төгсгөлгүй мэдрүүлжилж тэрхүү мөчөд ухаан балартана. Аз болоход доод талын зузаан хог нь түүний уналтын хүчийг зөөлөж амьд үлдээ. Ухаан ороод тэр юу болоод байна. Би яаж амьд байгаа юм? Ингээд гайхаж байтал тэсгийн аргагүй өмхийн өнөр хамрыг нь цоргин өнөртнө. Хогон дунд өссөн ч гэсэн өмнө нь ийм бохир заваан газар харж байсан нь удаагүй. Иргэн тойрноо харахад нүдэн торох зүйл бол төсгөлгүй үргэлжлэх хогоор хүрээлэгдсэн далай. Бас өөрийнх нь урд өмнө харж байгаагүй хачин биетүүд. Энэ газар чи юу гээчин газар вэ? Гээд гайхан зогсож байтал түүний ард гинэт аврах төмсүүдэр ялтус хийн. Тэрээр эргэн харвал үгээр хэлхийн аргагүй аимшигтай. Хогоор бүрхэгдсэн мангас өглөө харна архирч байлаа. Рудогийн ухаан орж гарна. Бүх зүйлс удаашрсан мэт санагдана. Тэрээр энэхүү аимшиг тамийн ертөнц рүү хог болон доошоо шидэгдэх хүмүүсийг олонтаа харж байсан ч доор юу болдог тухай огтхон сонсож үзээгүй байлаа. Доор нь юу байж болох вэ? Тэнд юу болсон бол гэдгийг хэн ч асуухыг хүсдэггүй. Энийн түнд үргэлж асуултын тэмдэг байдаг вэ? Гэхдээ одоо түүнд ингэж бодоод зогсох цаг байхгүй. Учир нь мангасууд түүн рүү хошуурн дайрч хэлсэн тул амьд хүртлээ гүөхээс өөр сонголт байсангүй. Мангас аимшигтайгаар архирч тэр чимээнээр хогноос өөр олон мангас гарч ирээд Рудог хөөж эхэлнэ. Рудо хамаг чадлаараа гүйсэн ч олон мангасын өмнө хүчин мөхсдөж эцэст нь шахаанд орно. Эднэр чи яг юу юм бэ? Өөрөө хөдөлдөг хог новчнууд уу гэж бодож байтал мангасууд зэрэг үсрэн дайрч тэр арайхийн цохилтоосон болтно. Ингээд цаашаа гүйх гэж байтал халтар нь хүний гавлын толгойн хажууд унаж орхино. Тэр мөчид өөрийн ирээдүй мөн адил тийм болохыг ухаарна. Та нар яаж ийм газарт намайг унгаад зүрхэлвэ гэж харааж байтал гинэт тэр хэсгийн хог нурж их цоогон хэсэг рүү унаж орхино тэр. Энэ нь түүнийг түр зуур мангасуудаас хамгаалсан ч бас нэгэн төвөгтэй зүйл гарч ирнэ. Энэ бол тентхийн нагаар. Энэ газрын нагаар зүгээр ч нэг өмхийн өнөртэй биш. Амьсгалсан хүний уушгүй юу ч үгүй болтлон хордуулах хорт хий байв. Рудоч энэ нагаараар удаан амьсгалбал уушгин нургадж өхөн гэдгийг ойлгоно. Тэрээр ам хамраа биелэгээр дарж нуугдаж болохоор газар хайна. Гэхдээ ийм тамийн ертөнцид ямар л аюулгүй газар байх вэ? Хорт хийгээр удаан амьсгалснаас болж түүний уушгин хордож цусаар бүлжиж эхэлнэ. Энэ чимээнээр өнөх мангасууд түүнийг чиглэн нэрв. Рудо газар сөхрөн унаж өглөө хүлээн хөвтөж байх үедээ ректогийн нөхөжгүй төрхийг эргэн санана. Гинэт нэг хачин хүч Рудогийн гарнаас гялалзаж эхэлнэ. Гэхдээ тэр өөрөө энэ өөрчлөлтийг анзаараагүй л байв. Эргэн тойрондоо тулдаж болохоор зэвсэг хайн ийст шарвал урд нь нэг төмөр хоолой хөвтөж байлаа. Рудо зориг орн энд өгч болохгүйг ойлгож өнөх төмөр хоолой руу мөлхөн очив. Тэр хоолойг шүүрэн аваад би заавал дээшээ гарч намайг энэ чидсэн новчнуудыг бас аавыг минь хүнөөсөн багтаа новшийг өөрийн гараар заавал цааш нь харуулна гэж тангараглана. Уур хилэн дотроо буцалж байх хооронд мангасуудын нэгэн түн рүү гитэн нэрнэ. Рудо түүнийг харахчгүй ганцхан хэлсгэд өнөөх нь хол шидэгдэн унана. Энэ үйл явдлыг холоос нэгэн шүхэрдээ үл таних этгээд харан суув. Харин энэ үед Рудо галзуурсан мэтэл мангасуудтай хэний хинбэ гэдгийг үзэж байлаа. Өөрийгөө хордуулах агаар ич үл тоон мангасуудын эсрэг чадах чинээгээрээ тэмцэж гарна. Нэг мангасын хүчтэй цохилтод агаар чидэгдэн чулуун хам мөргсөн ч буцаад л босоод ирнэ. Рудоч тэдний эсрэг нёгийгээ үцхээр шийдсэн бололтой. Хэр удаан хугацаа өнгөрснийг бүүмэд нэг л мэтгэд хитрхийг хорт хийгээр амьсгаснаас болоод түүний бие муудаж эхэлнэ. Мангасууд ч энэ завшааныг ашиглан түүнийг хороогоор оролцсон ч Рудогийн дотоод хүч дахин сэлэрж тэдгэр мангасуудыг нэг нэгээр нь устгаж эхэлнэ.
Тэрээр хэсэг амьсгаа даран зогсож байтал дахиад л нэг авраг том мангас түүний чиглэл нь ирж байлаа. Хит их хүч ашигласнаас болоод ч тэр нүдэн бүрлэлцэж тулалдахад улам бүрэл хэцүү болж байлаа. Гэвч өнөөх мангас бүх хүчээрээ газар дэвсэн түүнийг өсөртөл нь шидэж орхино. Рудо хэсэг зуур ухаан балартан сэрээ тарвал нэг бактери түүнийг харан зогсож байлаа. Энд чи одоо ямар хүмүлээ? Яагаад энд байгаа юм бол? Ингэж бодоод зогсож байтал өнөөх нь түүнийг босгоод урагш шидэж орхино. Рудо цусаар ханиалга нь юу болоод байгааг ойлгохгүй зогсож байтал бактери түүнд хийм маск уулна амьсгалах боломжийг бүрдүүлнэ. Рудош үл таних этгээдээс энэ газрын тухай өөрийнх нь тухай олон асуулт асууна. Гэвч өнөөх нь түүнийг чимээгүй байхыг анхааруулна. Рудош түүнийг огтхон сонссонгүй. Мэдээж ийм тамийн газар төрчихсөн хүнд бүх зүйл нь сонирн байх нь ойлгомжтой. Рудо асуултаа үргэлжлүүлэн чанга дуугарсаар чимээгүй бай гэдэг бацаа минь. Дээрээс унж ирчгэд юу ч ойлгохгүй байна. Энэ ямар гэчийн газар вэ? Эцэст нь бактерийн төвчээр тасарсан бололтой. Битгий чанга орлоод байгаач энэ газар доорох ертөнц биш. Бид зүгээр л газрын гадарга дээр байгаа ноочнууд энэ газрыг жинхэнэ том болгосон болохоор л ийм байгаа юм. Бас тэр хогон мангасуудыг хаанжуу гэдэг. Тэд дуу чимээнд татагддаг. Чамаас болоод тэднэрт баригдчихлаа ч гэв. Бактери үргэлжлүүлнэ. Хогон нарааднуудыг жирийн зэвсгээр алах боломжгүй. Тийм болохоор бид сэмхэн явах ёстой байсан юм гин. Гэхдээ ийм нөхцөл байдал хүрсэн болохоор тэдэнтэй тултгаас өөр сонголтгүй болно. Тэрээр шүхрээ гарган түүн рүү чиглүүлэхэд алтан шар энерги цацарч шүхрэн бүхэлдээ аимшигтай зэвсэг болон хувирна. Мангас тэднэрүү дайрахад бактери шүхрээ эргэлдүүлнэ. Хогон мангасын биеийг юучгүй болтол нь хэрчиж орхино. Мангасын эсгүүд хогон дээр бутран нунаж хэсэг хугацааны дараа бүгд тоос болон замхарна. Рудо энэ хачин хүчийг харан цочирдож яагаад ийм мангас дахиж нөхөд сэрэхгүй байна гэж гайхна. Энэ үед цаанаас нь нэлийн хэдэн ханжуу гарч ирэх бөгөөд бактери тэдэнтэй тулдгаар гүйн очино. Түүний хөдөлгөөн нь цахилгаан мэтэл хурдан байх бөгөөд нүд ирмхийн зурал бүгдийг нь зүйл дуусгаж орхино. Рудоч энэ бүгдийг харан ангайд суугаастай. Энэ ямар гэчийн хүч вэ? Ангалтал байдаг тусгай технологи. Бактери хамгийн сүүлийн мангасын нүрийн шүхрийг дэлгэж цалхин сэнс шиг эргэлдүүлэн түүнийг газартаа тэгшилж хаяна. Дараа нь тэрээр буцаж Рудо дээр ирэхэд Рудо чи юу хийм бэ гэж асуув. Бактери маска аав нь өөрийгөө энжин гэж танилцуулаад зүгээр л нэг цэвэрлэгч гэж хэлв. Гэвч тэр маска аав мөгт хорт агаар уушгинд нь орж өөрөө бараг л ухаан алтгаа шахна. Өөрийн ирэхгүй маска тайлцглаа шд. Юу хийлгээд байгаа юм бэ чи юм уу гэдэл түүнийг загнаж гарна. Рудо чархаа даалгүй ухаан алтан нунана. Тэр зүүдэндээ бага насны дурсамжаа эргэн санана. Нэг өдөр Рудо бусад хөвгүүдэд эд зүйл сантай гэж хэлснийхээ төлөө тэдэнд дооглуулж шууд руу түлхүүлсэн байлаа. Рудо тэндээс гараад гэртээ шавар шавхаа болсон хувцастаа орж ирэхэд Ректо түүнээс дахиад л тэр бацаануудад зодуулж хаяв. Тэдний буцаагаа зодсон уу гэж асууна. Рудо үгүй гэж хариулаад Ректогоос чи өмнө надад удаан хугацаанд хэрэглэсэн эд зүйлсийг нандинан ашиглавал сүнстэй болдог гэж хэлж байсан. Тэр чинь үнэн үү гэж асуув. Ректо түүнд энэ бол хүмүүсийг байгаа зүйлсээ хайрлаж гандахыг сануулах эртний домгол доо. Гэхдээ өөрөө бол юм бүхэн сүнс байдаг гэж итгэх дуртай гэж ярив. Тэгвэл манай гэрт байгаа эд зүйлс бүгдээрээ сүнстэй юу? Миний бэлийг хүртлөө гэж асуухад Ректо тэднийг хайрлаж арчилж байвал нэг өдөр тийм болно гэж хариулсныг одоо дахин санаана. Зүгнээсээ сэрэг таруул энжин түүнийг гинжлээд чирч авч байхыг олж харна. Рудо түүнийг харааж гинжнээс суллахыг шаардна. Харин энжин чамайг аюулгүй газар хүргэж байна. Битгий тэнэгтээд бай гэж хэлнэ. Гэвч Рудод аюулгүй газар сонирн биш байлаа. Тэр зөвхөн Тэнгэрийн орон руу буцаж өшөөгөө авахыг хүсэж байв. Энэ үгсийг сонсоод энжин хэсэг чимээгүй болж Тэнгэрийн орон руу буцсан гэв. Тэр боломжгүй. Тэр байгаа хот байнгын хөдөлгөөнтэй байдаг. Түнд хүрэх ямар ч арга байхгүй гэж хэлв. Тэдний дээр хөвж байгаа том хотыг Тэнгэрийн орон гэж нэрлэдэг бөгөөд дээш буцаж гарсан хинж болов амьд эргэж ирдэггүй байлаа. Рудо үнийг хүлийн зөвшөөрөхөөс татгалзана. Би ямар ч үнээр хамаагүй эргэж гарна. Чийл замыг мэдж байгаа. Битгий надаас нуугаад бай гэж загнаж гарав. Энжин түүнээс залхсан бололтой.
Хэрв чи үнэхээр энэ тамшиг газрын талаар мэдмээр байвал заагаад өгөөлдөө гэж хэлээд түүнийг чирнэ яв. Ингээд явсаар түүнийг нэгэн хүндий давчирээд шидэж орхино. Энэ газар нь өмнөх хөндийг бодвол арай цэвэрхэн, хог багтаа газар бололтой. Инжир Рудог тэнд хүлээдээ чигээр нь орхиод сайхан хөвгөлтөөрөө гэж хэлээд яваад өгнө. Рудо араас нь орилж ядаж гинжнээс нь салгаад өгөлдөө гэд үгээ дуусгаагүй байтал хэдэн масктай ирчүүд машины кабинаас гараад ирнэ. Тэд түүний дэргэд цуглан энэ газарт амт төлцсөн хүн байна. Эн чин тэнгэрийн орноос унсан хүнөө гих мэтлэн шуугилдаж гарна. Рудоч тэдний хандлагаас энэ хүмүүс эндхийн оршин суугчд бололтой гэж таамаглана. Рудогийн өмсөж буй хувцас биеийн байдал нь тэнгэрийн оронд амьдардаг хүнийг шиг харагдаж байсан тул түүнийг ихэд сониучрах нь харахаж. Рудо ихэндээ тэднээс зайгаа барин эвгүүрхэж байсан ч ахлагчин бололтой нэг нөхөр ирнэ. Тэрээр ирээд түүний гинжийг тайлж туслахыг ихэд нь нөхөрцөө хүмүүс байна гэж бодно. Гэтэл өнөөх нөхөр гинжийг нь тайлах нэрийгээр бүр чанга хүлээд нэг машины бүхэгд хүлж орхихон тэр юу болоод байгааг ухаарч шамжаагүй байтал гадаа байгаа ирчүүд нэг амь тэнгэрийн хүн олчихлоо. Одоо хэдүүлээ зүүн байжнаа гэхэн сонсогдно. Тэд тэнгэрийн орноос унсан хүний хувцас, биеийн хэсгүүдийг ангаах ухаан, сахиус гэх мэт нэрэлээр асар өндөр үнээр зардаг бүлэг этгээдүүд байлаа. Өмнө нь нэрөөсөө амь тэнгэрийн хүн олж байгаагүй тул Рудог олсондоо ихэд олзуурхна. Тэдний ахлагч нь яагаад та нар шиг хүмүүсийг өндөр үнээр авдаг болохыг мэдхүү. Учир нь та нар муу сайн новшнуудыг өдөр бүр хог хаяглаа бидний дээрээс асгадаг болохоор үзэн ядагчид та нараас өшөө авахыг маш ихээр хүсдэг. Энтхийн хүмүүс амьд тэнгэрийн орны хүнийг хараад юу хийх бол гэж бодож үтсэн үү? Чиний нүд чих гар гэдэл зарж болох бүгдийг нь зарах болно гэж хүднээр нэмсгэлэн хэлв. Ингээд Рудог амьд байлгахын тулд муутсан бах ялдарсан хоол хүнс авч ирнэ. Өнөөх ахлагч нь та нар шиг хогонд хүрч үзээгүй баян хүмүүс яаж ийм хоолыг итгэвдээ гэж дооглоно. Рудог нь авраг хүчээр чихэх гэж оролдоно. Гэхдээ тэрээр амьдралынхаа хамгийн том алдааг хийн. Рудо ахлагчийн хурууг тас хазаж, тасалж авсан махыг нь ялдарсан хоолтой цугт зажилж иднэ. Тэгээд дараа нь үлдсэн хоолыг нь өөрөө идэж эхлээд эн чинь хог биш, шууд идчихэж болохоор хоол байна гэж хэлнэ. Ирчүүд өмдөндөө шээг шахан байж, урд нь хизээ чи маратд нь харж байгаагүй мэтэл цочирдно. Рудо бүх зүйлийг хогшаар мэтээр харьцдаг хүмүүст туйлын дургүй. Дээд тэнгэрийн хүмүүс ч тэр, доод газрын иргэдэж тэр. Түүний урд дээд зэгтээ хүрэхэд гарт нь дахин хүч мэдрэгдэж, гинжийг ганц хойдол тасар татаж орхив. Тэгээд тэрээр машинаас өсрөн бууж ирээд газар дунсан гинжийг гартаа барихад эргэн тойрны бүх зүйлс агаар төвж эхэлнэ. Холоос энэ чинь энэ бүгдийг ажиглаж энэ хүү жинхэнэ эзэмшигч байна гэж инээнсэглэнэ. Эзэмшигч гэдэг нь эд зүйлсийг амьтаа болгож түүнээс хүчний энергийг гаргаж чаддаг хүмүүсийг хэлдэг байна. Энэ үед Рудо Ректогийн хүмүүс эд зүйлсийг хайрлаж байвал тэд нөгөөдөр чамаагч бас хайрлан гэх үгсийг эргэн санана. Тэр маска авч идээд түүнийг хүлжсэн гинжийг шүүрэн авч амь оруулаад жинхэнэ хүчтэй зэвсэг болгож хуургана. Ирчүүд түүн рүү дайрч эхлэхэд Рудо гинжээрээ газар хүчтэй цохино. Тэдэнд сүрхчээ харуулна. Тэд бүр айсандаа хөдөлж чадсангүй. Өнөөх ахлагч эзэмшигч хүн зэвсэггүй бол ямар ч хүчгүй гэдгийг мэдэх тул ирчүүддээ гинжийг нь салгаж авахыг хүснэ. Тэд түүний гинжийг амжилттай болоод чадсан ч Рудо газраас дахин нэг дуу шүүрэн авч амь оруулна. Энэ бүгдийг харсан ирчүүд бүгд л ангаан зүхтаахыг оролцсонд бүтлгөөдөв. Хүссэн болгоно амь оруулах эзэмшигч маш овор тохиолддог байлаа. Рудо зэвсэг дугуйгаа ашиглан бүх хүмүүсийг цохиж унгаагаад ахлагчийг нь зүйл дуусгах гэж байтал энжийн хүчээр нь түүнийг зогсооно. Рудо гинэ тухайн ороод юу болоод өнгөрснийг ойлгосонгүй. Хүчээ хэсэгхэн зур тасалдахад дугуйн тоос болон бутарч Рудогийн хамраас дахин тусгоож шиглэнэ. Рудо юу хийснээ ч ойлгоогүй байтал энжийн хүчээ ингэж хяналтгүй ашиглаад байвал би чинь тэсэхгүй гэж хэлнэ. Тэрээр анхнаасаа Рудогийн энергийг мэдэрч байсан бөгөөд зүгээр л түүний хүчийг шалгах гэсэндээ ийм туршилт хийсэн байж. Тэр Рудод энэ ертөнцид мангасууд болно. Өөрийн хүчний талаар бүгдийг ярьж өгөхөө амлаж, харин оронд нь Рудог цэвэрлэгчдийн нэгнээ дэлцэж мангасуудаа тэмцэхийг хүснэ. Гэвч сүүлийн үед болж өнгөрсөн зүйлс хэтэрхий их, ухаарч амжаагүй зүйлс олон байгаа тул цэвэрлэгч болохоос татгалзана. Гэвч энэ чи надад өгөө гэж хэлэх хэрэг байхгүй. Би чамайг аль хэдийн хэлсүүлчихсэн. Бас эмчилгээний төлбөрийг чинь хүртэл төлчихсөн гээд Рудог эмнэлэг рүү дагуулад ирсэн байлаа. Эмчийн гэсэн чинь амар том нүдтэй, дэндүү өрмөц хөвшин эмэгтэй байлаа. Рудо түүний эсрэгээр нь өвгөн байн гэж андуураад түүнийг улам бүр уурлуулж орхино. Эмчилгээ дууссаны дараа эмч тэднийг эмнэлгээс хөөх шахам гаргаж хэрв тэр хогийн газар жоохон л утсан бол шууд өөхөх байж төлөх юм төлчгөөд хурдхан шиг явцгаа гээд өглөж гарна. Гадаа гарсны дараа Рудо энжинд хандна. Эмчилгээний төлбөрт баярлалаа. Гэхдээ би зүгээр л мэдээлэл хүссэн төдий цэвэрлэгч болох зав алга.
Гэвч энэний түүнд энэ ертөнцийн хүмүүс Тэнгэрийн орны хүнийг яадаг ойлгосон мэт. Хүмүүсээс мэдээлэл авч болгоч хин гэдэг чинь баригдвал Балран гэдгийг мэдж байна уу? Тэгээд ч эндх зүгээр л үндгүй мэдээлэл өгчдөх газар биш гэж тайлбарлана. Ингээд тэр Рудог нэг хот руу дагуулж явна. Газар дээрх бохир ертөнцтэй харьцуулбал арай илүү цэвэрхэн. Ерөнхийдөө манай хүний өмнө нь амьдарч байсан орчинтой тун төстэй хот байв. Тэр Рудод бүргэр авч өгөхөд хүүч нэлээд удаа юм мэдээгүй тул цадтлаа идэж ав. Рудо хоолоо идэж дуусаад би зөвхөн хог байдаг л гэж боддог байсан. За тэгвэл доод ертөнцийн талаар хэдэн лекц уншиж өгье. Хогтой хамт янз бүрийн сэтгэл хөдлөл, сүнслэг хүч оршиж байдаг. Тэр нийцтэй эрчим хүч болон хувирч янз бүрийн хэвийн бус үзэгдэл үүсдэг. Тэдний нэг бол ханжуу. Тэд нэр хүмүүсийг хармагцаал дайрдаг. Ерөнхийдөө хотын гадна хогийн цэгт амьдардаг ч хот руу дайрах тохиолдол байдаг. Өмнө нь хэлсэнчлэн ханжуу нарт энгийн зэвсэг нөлөөлдөггүй. Гэхдээ наад биелий чинь бол устгаж чадна. Нэг өсөндөө эд зүйлийг удаан нандинг хэрэглэвэл тэд амьд зэвсэг болж хувирна. Тэрийг бид хүн зэвсэг гэж дууддаг. Гэхдээ хүн зэвсгийг бүтээж чадах хүн маш цөөхөн байдаг. Тиймээс л би чамд цэвэрлэгээний багт орох санал тавьсан. Товчоор хэлбэл цэвэрлэгээний баг бол хаанжиг устгадаг байгууллага. Рудо одоо хүртэл тэдний нэг гэдэгтээ итгэж өгөхгүй л байлаа. Тэрээр инженеэс цэвэрлэгээний багт орвол дээшээ гарах аргыг хэлж өгөө гэж асуухад би дээшээ гарах арга энэ тэрийг юу ч мэдэхгүй. Гэхдээ манай дарга мэдээлэл сайтай хүн. Тэр мэдж байж магадгүй гэж хэлнэ. Тэгээд тэрээр эхлээд даргатай уулз дараа нь шийдгэв. Инженеэр Рудогийн биелийг аав нь өгсөн. Мөн ааваас нь үлдсэн цорын ганц зүйл болохыг мэдээд илэгдэж хуужирчсан ч хэлээ. Хадгалж явдаг ч мэдэгдэж байна. Зарим хүмүүс он удаан жил ашигласан зүйлээ шууд л хайчихдаг. Сэтгэл шингэсэн сайхан биелий байна. Үрд нандинаж яваарай гэж захина. Үүнийг сонссон Рудо нулимслуулах шахаж биелийн өөрт нь хэр үнцэнтэй зүйл болохыг ухаарна. Гэтэл яг үүнийд инжин нэг мессеж ирж төр явчихад ирье гэж хэлнэ. Рудо босож инжинд хийсэн бүхэндэн баярлсан сэтгэлээ илэрхийлэх гэтэл инжин түүн нэг жижигхэн мөнгөтэй ууд шидэж хэрвээ мөнгөө зөв ашиглавал амьд үлдэхэд чинь хэрэг болно гэж хэлнэ. Рудо инжинийг үнэхээр сайхан сэтгэлтэй хүний юм гэж бодож байтал өнөөхөн түүний хувцсыг зарж олсон мөнгө шүү. Эмчилгээний төлөө болон хоолны мөнгөийг суудгацсан байгаа гэж авд юм да. Рудош түнд уурлаж гарна. Мөн хөгийн амт хүн чанаргүй хог гих мэтчлэн харааж байтал гинэт нэг мөр ирээд мөнгийг нь хулгайлан зогтно. Рудо түүнийг хөөж эхэлсэн ч муурыг үнэхээр л гүйцэхгүй байлаа. Эргэн тойрноосоо муурыг барьчихаар зүйл хайж байтал гудамжинд нэг модон саваа хэвтэж байхыг олж харна. Ингээд өнөөх саваагаараа муурыг ашгүйнийг барьж автал ард нь нэг ирстэй түүн рүү их л ууртаагаар ширтэнэ. Хөөе нусан бацаа минь. Наатаха буцааж өг. Наатах чи миний эрхэм саваа. Рудо түүний зүгээр л хоосон модон саваа байна гэж ботсон тухайгаа хэлж юунд нь тийм их ач холбогдол өгöd байгааг ойлгосонгүй. Өнөөхөр бүр их уурлаж саваагаа булааж аваад Рудог түлхэж унгаана. Гэхдээ тэрээр өнөөх хэрийн саваан дээр инжигийн тэмдэгтийн ижлэхэн тэмдэг байгааг олж хармагт энэ хүн ч бас цэвэрлэгч гэдгийг ойлгоно. Гинэт өнөөхөр савааг хүн зэвсэг болгож түүнийг уртсган сунгаад Рудо руу дайрч эхэлнэ. Эхэндээ өнөөхөр түүнд сануулга өгөх маягаар түүнийг гэмтэлгүй орхино. Тэр өөрийгөө Занка гэж танилцуулаад Рудо сургах даалгаврыг хүлээж авсан хүн гэдгээ хэлв. Тэгээд тэрээр чам шиг хүнийг бусдын юмыг хулгайлж болохгүй гэж сурах нь миний үүрэг бололтой гэж хэлнэ. Би зөвхөн новшин хулгайч морийг барих гээд л савааг чинь авчихлаа. Тийм бол эцэг эх чинь чамайг сайн хүмүүжүүлж чадаагүй байна л гэсэн. Гэвч энэ үг нь Рудог улам бүр уурлуулж орхино. Учир нь түүний хувьд Ректо бол жинхэнэ аав. Гэхдээ Ректо нэг удаа түүнд хэрэг хүнд өөрийгөө ойлгоодъя гэвэл эхлээд нэг алхам ухарж нөгөө хүнийхээ мэдрэмжийг ойлгохыг хичээ гэж зааж өгснийг санана. Тэгээд өөрөөсөө би Занкагийн эрхэм савааг нь мэдхгүйгээр булаасан. Хэрэг хэн нэгэн миний биелийг авсан бол би адилхан л уурлах байсан. Ингэж одоод өөрийгөө буруу үйл хийснийг хүлээн зөвшөөрч уучлалт гуйв. Занкаг тэр мөчөд тайвширч Рудог босгоод тийм үү чи булаая гэж аваагүй байх нь. Би ч бас хитрхи төрөгчих шиг боллоо. Айлгсан бол уучлаарай гэж хэлнэ. Рудо ийм хурдан тайвширч өг хүнийг урд нь харж байгаагүй тул гайхсандаа хөшөж орхино. Ганцхан секундын өмнө шал өөр хүн байсан шүү дээ. Тэрээр Ректогийн урдан зааж сургаж байсан зүйлсийг дагаж болмоор санагдана. Ректо түнд хэрвээ найстай болохыг хүсвэл инээмсэглэж бай гэж үргэлж захидаг байлаа.
Харамсалтай нь Рудо амьдралдаа бараг л инээж үзээгүй. Нүрийн булчингаа яаж ашиглахаач мэдэхгүй. Тиймээс өөрийн төсөөлж буй хамгийн сайхан инээмсэглэлээ түнд харуулхад Занка өөрийг нь доромжилж байна гэж ойлгоно. Аргагүй шүү дээ. Урдаас нь ийм царай гаргаад байвал хинж тэсгэл алдна. Наад царай чинь одоо юу вэ? Басаад байгаа юм уу муу хогмин гэж уурлаж гарна. Рудо бүр гайхаж орхино. Тэрээр Занка тандна. Яагаад уурлаад байгаа юм бэ? Хамгийн сайнаар инээсэн байтал гэхэд ямар царай гаргацгаад инээсэн гэд байгаа юм. Дотор мухармаар царай гаргацгаад гээдэл зэмлэж гарна. Рудо дотроо новш гэж яг юм болохгүйсэн юм бол доо. Нүдээ хитрхий том нэгээд шүдэ гаргачихсан чинь тэгээд байгаа юм болов уу гээл дахиж оролдож үцхээр шийднэ. Занка түүний тэнэг үйлдэлийг дахин хараад бүр тэсгэл алдан уурлана. Чи чинь одоо галзуурчихсан юм уу? Намайг басаад байгаа юм уу? Энжинд гоцавьястан гэж дуудуулаад өөрийгөө хитрхий өндрөөр үнэлчихээ юу? Ингээд тэр хоёр бүр хоорондоо хэрэлдэж гарна. Занка түүнийг өчүүхэн зоригтой амтнаар дуутахад Рудо сонсож тэссэнгүй. Учир нь түүний хамгийн том зорилго бол энэ новшин системийг өөрчлөх. Ингээд тэр хоёр хин хинбэ гэдгийг үзэхээр шийднэ. Занкач бууж өгөлгүй. Тэгвэл юу болохыг нь харъя гэж зэвсгээ гаргана. Рудо хогийн савнаас нэг төмөр саваа гаргаж түнд хүүч өгөөд хүн зэвсэг болгож хуургана. Үүнийг харсан Занка энэчний сууд хүн гэж нэрлэх утгыг саялныг ойлгох шиг. Учир нь эзэмшигчид өөрийн нандиндаг зүйлсээ л ам оруулах чадвартай байв. Харин Рудо хүссэн бүхнээ ам оруулах чадвартай байлаа. Гэсэн ч Занка олон жилийн хичээл зүтгэлээр энэ төвшөнд хүрсэн учраас зүгээр нэг гоц авьяаст нь нэг л жирийн ардтай өрсөлдөж чаддгүй гэдэл түн рүү довтолж эхэлнэ. Рудо юу ч ухаарч амжаагүй байтал Занкагийн саваа буух бөгөөд Рудо арга шухран зүгтгаас өөр аргагүй болно. Занка түрэмгийн гिचэн довтолж хэдэн хөдөлгөөнөөр л Рудог дарж унгаана. Гэтэл түүний нүүрэн дээр ямар нэгэн зүйл үсэрч ирээд наалтахад юу вэ гэд арчаад үнэрлээд үзвэл өнөөхөн баас байж таарна. Үнэн дээр Рудогийн барьсан саваа нойлын бөглөөс гаргаж байв. Түүнийг харсан Занкагийн нүд орой дээрээ гарахаа шахна. Нөгөөх нь нойлын бөглөөс гаргаж гэж мэдэхгүй. Занкаг өмдөнд нь тусаалгаж чадах мундаг зэвсэг олчихлоо гэд өөрөөрөө барахаастай. Рудо түүний зүхтаад байгаа явдлыг ерөөсөө ойлгохгүй байсан ч үр дүн сайн байгаа явдал үнэхээр л баяртай байлаа. Тэд гудамжаар сүлжилдэн гүйж байтал нэг мөр Занкагийн хөлн тэглэн түүнийг унгааж орхино. Энэ байдлыг ашиглан Рудо түүний дээрээс бөглөөс гаргачаараа нэг сайн цохиж авна. Бөглөөс байсан хин нэгний өдрийн хоол бүхэлдээ түүний нүүр нүд рүү өсөрч Занка бүр ухаан алдаж унангаал алдна. Дараа нь энжин тэднийг олж ирэхэд Занка хог дээр асгарсан бохирын дунд татхнаж нүд нь орой дээрээ гарсан байдалтай хэвтэж байхыг олж харна. Энжин түүнийг цэвэрлэж машиндаа суулгаад та хоёр чинь баас шидэлцэж толдож байсан юм уу? Ийм зүйл анх удаа л сонсож байна гэд хөхөрч харна. Рудоч баасаар толдоод байснаа мэдэхгүй шоконд ороостой. Би баас ашиглаж тулдсан юм уу? Өөртөө итгэлтэй гэх чинь. Энжин Занка бол энэ ертөнцийн баян найлын эрх дураараа хүүхэд хинч түүнийг ингэж дөнгөж байгаагүй. Чи анхны хүн боллоо гэж хэлнэ. Тэд цааш явхад Рудо машины харын суудалд сууж буй өргөмс худалтай хүнийг олж харна. Энжин танилц эдгээр хүмүүс чиний ирээдүйн багийнхан гэж хэлээд ард сууж буй эмэгтэйг Рё гэж танилцуулна. Үнийх эмэгтэй Рудогийнх шиг үсийг анх удаа харж байгаа болтой их л сониучрох нь үзэн. Энжин цэвэрлэгчдийн төв байр руу явах замдаа сүйтгэгдсэн хотууд хоосон барилгуудын хажуугаар дайрн өнгөрнө. Эцэст нь аврах том хадны цаан байрлах хамгаалалт бүхий хонгил руу орж нөгөө талд нь хурж ирмэгцээ. Цэвэрлэгчдийн төв штаб тавтай морилгож хэлнэ. Өнөөх газар нь асар том байгууламж байхаагаад тэд машинаас буухад Рудог тойрон ялаа эргэлдэх аж. Барилга руу ороход үүдэнд нь нэг бор арьстай, борлон нүдтэй эмэгтэй сэтгүүл уншин сууж байлаа. Энжин түүнийг Сэмью гэж танилцуулж, шинээр өссөн хүмүүртэй тусгаал нь уулзаж, чадварыг нь үлж чаддаг нэгэн гэж тайлбарлана. Гэнэт Сэмью сэрэгээрээ Рудогийн хүзүү орчинд байсан хоёр халааг нэг хөдөлгөөнөөр л устгаж, манай байгууллагад тавтай морилгож хэлнэ. Энжин чамайг их магтаж ярьсан. Гэхдээ би өөрөө нүдэрээ харах хэрэгтэй гэж хэлээд нүднийхээ шилийг засна. Энжин Сэмюгийн хүн зэвсэг бол тэр нүдний шил. Харааны чадварыг дээшлүүлж, бүх хүчээ гаргавал хүний мөн чанарыг харж чаддаг гэж тайлбарлахад Рудо юу болоод байгааг ч ойлгосонгүй.
Сэмүү шилээ идэвхжүүлж Рудо гүн ширтээд гинэт баламгтны хүчээ буцаагаа татна. Ямар нэгэн аимшигт хүч харсан мэт. Инжин яасан бэ? Юу харагдсан бэ гэхэд Сэмүү угийн биеийн чадамж өндөртэй учраас их нээсэн бэлтгэлийг шаардлагагүй. Хүн зэвсгийн таарамж нь онцгой сайн байна. Гэхдээ ашиглах арга нь хараахан тогтворж байгаагүй байна гэж хариулна. Инжин тэгээд л болоо юу гэхэд Сэмүү нүдний шилээ авч бас нэг зүйл байна. Рудогийн хүзүүний ард бас наалтсан байна гэж хэлнэ. Инжин хахад цэцэн инээж Рудош тэрүүхэн тэндээ эвгүй байдалд орно. Дараа нь Инжин Рудог даргын нөрөөрөө дагуулж явах замдаа цэвэрлэгээний багт тулааны гишүүн, хамгаалагч, туслагч гээд нийтдээ 100 орчим гишүүн байдгийг хэлнэ. Гэтэ цэвэрлэх байрлалаас хамаарад өөр төвд байдаг болохоор бүгд нэг дор цуглах нь ховор байдаг гин. Ядаж энд байгаа хүмүүстэй танилцаад гарах уу гэж хэлээд амралтын өрөөний хаалгыг нээтэл дотор нь дүүрэн цэвэрлэгч байхыг олж харна. Инжин шууд хаалгаа хаагаад за дараа болъё гэж хэлээд даргын өрөө рүү явж одно. Гэвч дарга өрөөндөө байхгүй байлаа. Энэ үед Сэмүү ирж дарга даалгаварт гарчихсан. Хэд хоногийн дараа л ирнэ гэж хэлнэ. Рудо тэгвэл би энд юу хийх ёстой юм бэ гэж бухимдунгоо асуухад Рёгинд гарч ирээд тэгвэл ажлын дадлага хийлгэхэд болох юм шүү. Даргаас зөвшөөрөл авах хүртлээр миний дагалдан суралцагч байж болно штэ. Би чамайг илүү сайн таньж мэдмээр байна. Ингээд Рудо даргаыг буцаж ирэх хүртэл Рёг дагалт нь явахаар болно. Тэд стратеги төлөвлөлтийн өрөө рүү орж Сэмүү ойролцоо байрлах нэг тосхны иргэдээс жижиг биетэй ханж ойртож байгаа тухай мэдээлэл ирснийг хэлнэ. Иймээс тэд тэр байршил руу явна мангасуудыг устгах гар болно. Рудо бохирдсон бүс гэж юу хэлээд байгааг асуухад Сэмүү түнд бүхнийг хэлж өгнө. Доод ертөнцид хүмүүсийн амьдарч болдог аюулгүй бүс болно. Хогоор бүрхэгдэж ханжуу нарын амьдардаг бохирдсон бүс гэсэн хоёр төрлийн бүс байдаг. Дашрамт хэлэхэд чинь үнсэн газар бол бохирдсон бүс дундаас хамгийн аюултай газар болох хориотой бүс байсан. Одоохондоо тогтоогдсон 6 хориотой бүс байгаа. Хориотой бүсэд орсон энгийн хүн шууд л өгдөг. Эзэмшигч нарын шалхааргүй аюултай ханжуунаар гүйлдэж байдаг. Тэр Рудод хорт хин шим маск өгч хориотой бүс рүү явах болгондоо үүнийг заавал зөв. Үгүй бол 15 минутын дотор уушигчин хордож өхөн гэж анхааруулна. Дараа нь Рудо Рёгийн багийнхны даган даалгаварт гарч Рё түүний дэрэгдээ дагалдаж байх хугацаанд бидний үйлдэлийг сайн харж аваарай гэж захина. Рудо дотроо би хориотой бүсэд хэр удаан байсан юм бол хэр хэмжээний хороор амьсгалсан бол гэж бодох зуура хогнооволгын өмнө ирнэ. Тэгэд өнөөх хогуудыг хараад гихтэл энэ чинь эрдэнсийн нуул юм шүү. Бүгдийг нь авчаараа засах юмсан л гэж авчиадаг шүү. Тэр Рёг гүйцэж очоод хамт явж байгаа усуд хүмүүсийг юу хийдэг талаар асуухад Рё тэд бол туслахууд тэдэнд ашиглах хүн зэвсэг болон тусгай хүч байхгүй ч тулаанд маш хэрэгтэй гэж танилцуулна. Нэг туслахын Рудотой гар барихад өнөөхөн Рудогийн гарыг бараг л бяцлангаа алдна. Энэ нөхөр гарын натгалтаараа ханжуу нарын гадна хуйгийж бодлох чадвартай гэж Рё инээ хэлэхэд Рудо энэ солиотой хүнээс тайлбарлах хол бай гэж бодно. Гинэт нэг туслах нь холоос хашгирч хог мангасууд ирж байна гэж хэлнэ. Удалгүй хогийн ноогоос ямаа шиг жижиг мангасууд бөөнөрөө гарч ирэхэд Рудо яаж юм олон амьтныг дийдэх хэмбэ гэж Рёгоос асуув. Зүгээр л харж бай. Эдгээр чинь удаан сул дорой. Модны хашаанаас гарах чадваргүй амьтад. Сургалтанд хамгийн тохиромжтой туршилтын мангасууд гэж хариулна. Рёгийн хэлсний дагуу өнөөх мангасууд хашааны нэг банзаач нурах тэнхэлгүй сул дорой амьтад байж таарна. Гэвч өнөөх мангасуудын араас илүү том хүчтэй мангасууд гарч ирж хашааг түлхэн нурааж эхлэхэд Рудо одоо яах вэ гэж дахин твдэнэ. Их хэдийг цэвэрлэж дуусаад буцаж очоод чамд зориулсан баяр хий гэж хэлнэ. Рудо ийм аюултай нөхцөлд яаж ийм тайван байж юу ч болоогүй юм шиг инээж байгааг ойлгоогүй ч доод ертөнцид амьдрахын тулд сэтгэлийн амьдралангуй ч гэсэн чухал байдаг юм байна гэж бодно. Гэтэл гинэд асар том хогон мангас ойг сүтгэн гараад ирэхэн тэр Рёч бүр хэцэг зураг гайхаж орхин. Өмнө нь ийм төрлийн ханжуу харж байгаагүй юм байна л да. Рудо Рёгийн дараагийн хэлхүүгийг сонсохоор чимээгүй харан зогсно. Янзтай ийм дог ханжуу өмнө нь харж байсангүй. Дадлага тохирох дайсан биш вэ гэд халааснасаа нэг нь хайч гаргаж ирнэ. Рёгийн амт зэвсэг бол түүний хайч байв. Тэрээр түүнийг идэвхжүүлэхэд маш том хурц хайж болно хуурна. Рё хайчаа агаарч хидэж хөлөөрөө барьж аваад мангасуудын дундуур өсрөн орж нэг хөшгөлөлтөөр хид хидийг татаж унгаана. Рудо юу болоод байгааг ойлгох сөхөөгүй байтал өнөөх туслахууд нь энэ хайчийг таслагч гэдэг. Тэр үнийг гараараа биш хөлөөрөө ашигладаг нь онцлог гэж тайлбарлана. Рудо амттай зэвсэг бүр эзнийхээ хэв маягаар ашиглагддаг юм байна гэдгийг ухаарна. Туслахууд нь Рудод хандна. Дадлага гээ битгий зүгээр зогсоод бай. Иргэн тойрноо сайн анхаар гэж сануулна. Рудо ойролцоо нэг мангас өөрөөр довтолж байгааг мэдлгүй. Дайралтанд нь өртгөө шахна. Азар үеийг туслах нь тэр мангасны хуйгийг нэвт цохиж түүнийг аварна. Рё өнөх мангасуудын биеийг нэг нэгээр нь хайжаараа тасчин устгаж байлаа.
Өнөөх туслахад тулдах чадваргүй болсон мангасуудыг Рио руу шидэж, Рио тэдгээрийг өөрийн хүн зэвсгээрээ устгаж эхэлнэ. Энэ байдлыг харсан Родо тэдний багаар ажиллах чадварыг гайхан зогсно. Удалгүй жижиг мангасуудыг бүгдийг нь устгаж дуусгахад өнөөх аврах том мангас л ганцаараа үлдэнэ. Туслахуй жижиг мангасуудыг саатуулж Рио аврах мангасыг ганцаараа хариуцахаар болно. Энэ үеэр нөгөө хоёр туслах нь жижиг мангасуудыг аль болох нарийн задлаад толдох боломжгүй болгохоор гүйэлдэж байлаа. Рио аврах мангас руу шууд дайрч түүний хогон хоолойнуудыг хайжаараа завчин хэргэж эхлэв. Тэрээр хөл доорн гэрэлтэж буй нэг зүйлийг олж хараад энэ л мангасын цөм байх ёстой гэдгийг ойлгоно. Тэрээр түүнийг онилон дайрахаар зэхэж байтал өнөөх мангас биеийг хүчтэй зэгсэрж Риог дээшээ шидээд хоолойнуудыг буцаан толгоондоо залгаж эхэлнэ. Дараа мангас төмөр хоолойнуудаараа газрыг хүчтэй дэвслэнэ. Тэрхүү цохилтод Родо ч өртөж орхино. Родо газар цуурхыг хараад хөдөлж чадалгүй өшөж төмөр хоолойнуудын хэсэг дүртэж унангаал алдна. Тэрээр нэг туслахын ачаар амьд гарсан ч би ингэж айгаад суугаад байвал Ригтог нөшөөг яаж авах юм бэ гэж өөрийгөө зөвхөн бодно. Энэ үед Грис түүнийг нүхнээс татан гаргаж мөрөн дээр нь үрэн гүйнэ. Хэрвээ зориг байгаа бол айдас биш. Түүн рүү чиглэж гүйх хэрэгтэй. Бидэнд хүч байхгүй ч бид ажлаа хизээж орхидоггүй гэж хэлнэ. Энэ үед Рио дахин мангас руу дайрч энэ удаа цөмийг нь гаргаж мангасыг тоос болтол нь цэвэрлэж орхино. Тэрээр хайчаараа мангасын толгойг цоолж нэг жижигхэн зүйлийг гаргаж авна. Энэ туслахууд нь хурч ирээд яаж юм мангасыг устгасан тухай асууна. Рио цөмөөс нь өөр нэг зүйлийг оллоо. Харах нэ. Энийг их үүсвэрээ болгоод хөдөлж байсан юм шиг байна. Энэ цаасны утгыг хүн зэвсэг болгоод ашиглаж байж. Туслахуудан гайхаж эн чинь хүн зэвсэг байна. Тэгэхэр мангасын цөм нь хүн зэвсэг байсан хэрэггүй. Энэ бидний өмнө хизээч харж байгаагүй төрөл байна гэж ярьцгаана. Үзэгдэл солиодож хаач юм нэг газар Родо хулгайлахаар зэхэж байсан өнөөх дээрэмчдийн багийн ахлагчийг хэн нэгэн барьцаалан хорсон байлаа. Энэ үед дээрэмчдийн ахлагч ухаан ороод би хаан байна. Энэ юун газар вэ гэж асуухад өнөөхөр тэр Тэнгэрийн орны хүн чинь хаан байгаа юм. Надад бүхний дэлгэрэнгүй ярьж өг гэж сүрдүүлнэ. Зайр нь энэ үед цэвэрлэгээний багийн төв байранд Рио болон бусад цэвэрлэгчид Родод зориулн өгтөлтийн үдшилтийг хийж байлаа. Занка эвшээсээр болон тойрон гарч ирнэ. Өдөржин унтаж сая л нэг юм сэрж байгаа бололтой. Тэрээр Рио дээр хурж очоод ийм орой болсон хоон юу хийж байгаа юм бэ гэж асуухад өнөөх нь Родод зориулаад доод ертөнцөд тавтай морилгсэн баяр хийж байна гэж хариулна. Занка болон толгоогоо удаалган сууж буй Родог олж хараад гол дүрчин баярлсан харагдахгүй л байна да гэж хэлнэ. Риоч тэр өчтөрийн тулаанаас хойш юм байгаа. Тулааны үеэр хүн зэвсгээ ашиглаж чадаагүйгээ сэтгэлээр унчсан гэв. Занка түүнийг олиггүй жамтан болдоо гэж бодов. Рио өргөжлүүлэн өчтөрийн сонио хаан жугийн тухай ярьж мангасын цөмд антей зэвсэг байсан талаар тайлбарлана. Яг уу энэ бүхэн миний толгойн ажил биш. Дээр суугаа нөхдүүдэд даатгаад үлдээхээр шийдсэн юм а гэж хэнэгчгүй хэлнэ. Родо хэсэг ганцаараа гуниглан сууж байтал туслах багийн ахлагч гэрээ зирж өчигдөр хийсэн үйлдэлийн төлөө талархал илэрхийлнэ. Родо би юу ч хийгээгүй. Та намайг аварсан шүү дээ. Харин би хүн зэвсгээс зөв ашиглаж чадаагүй гэж хариулна. Чи манай нэг туслахыг ханж өгөөс хамгаалсан. Энэ бол хэн нэгний амийг аврах том үйлдэл. Чамгүй бол тэр хүн одоо ч энд байхгүй байсан гэж хэлнэ. Родо Тэнгэрийн орондоч энэ газарч би үргэлж асуудал тарьж Рихто болон бусад хүмүүс миний араас асуудлыг зохицуулдаг. Би хизээж хүний хүлээлтэнд хүрч байгаагүй хэмээн өөрийгөө зэмлэнэ. Гэрээч түнд өөрийгөө буруудахгүй байхыг хэлээд өөрөө ч мөн адил тийм байдалд орж баснаа дурдна. Тэрээр өөрийн залуу туслах болох Пологийн тухай түүнд ярьж өгөн. Поло анх цэвэрлэгч болж тулаанд оролцохыг хүсэж байсан ч ямар ч хүн зэвсэггүй учраас туслахын өрөг гүйцэтгэж байгаа. Тийм болохоор одоо эзэмшигч болохын тулд чухал зүйлийг нандинан хадгалж байгаа тухай хэлнэ. Чи хүчтэй болмоор байна гэсэн бодлоо түр мартаад өөрийн хамгийн анхны хийхийг хүссэн зүйлээ эргэн сана. Доод ертөнцөд ирэхээс өмнө энийг хиймээр байна гэсэн зүйл. Тэгэх юм бол тэрнийхээ төлөө яах ёстой вэ гэдгээ аяндаа л ойлгоод ирэнгэж зоригжуулна.
Рудо сэтгэлийн хөдлөж бараг л ойлгох шахах үед энэ чинь генетер нь түүний мөрийг налж ёо ядарч өглөө. Юу ч идээгүй байгаа юм уу? Баярын гол од нь чи шүү дээ. Хоолоо дуусгаас өмнө итгэхгүй бол Рё бүгдийг нь идэж орхин хэмээн хошигнож уур амьсгалыг эвдэнэ. Рё Занка хоёрч хажууд нь нэрж энэ бүгд чиний л төлөө юм шүү. Ганц салхны үрэм хүртэл удаан тогтохгүй шүү гэж хэлнэ. Энэ үед л Рудо Рёктог нас барснаас хойш энэ орчлын ертөнцид ганцаараа биш гэдгээ ухаарна. Тэд хоолоо идэж байтал генетик залуу хөгжим тавьж хэдэн ласта будгаа аван хан дээр зураг зурж эхэлнэ. Энэ чи Рудод хандна. Энэ залууг сайн хараад ав. Түүнийг Гоб гэдэг. Хин юу гэхин түүнд огт хамаагүй. Зүгээр л өөрийн хүссэн зүйлээ хийдэг гэж тайлбарлана. Тэр хан дээр зураг зурж байх хооронд босдно. Хоол идэж байхад будаг үнэртэй байна гэж гомдлцгоо. Доод давхар Цэмью ширээн дээрээ буцаж ирээд утас нь утахгүй дуугархыг мэдж буй мэт тайван гिचэн сууж байлаа. Тэрээр дуудлага эрхмөчөд шууд л утсаа аваад шин хүсэл орж ирснийг бүртгэж аав. Ингээд тэрээр хүслийг хүлээн авч шин даалгавар гэж хэлээд Занка Рудо болон туслах багийнхныг дуудана. Занка Рудо албаасаа цэвэрлэгч болоогүй шүү дээ. Энэ даалгавар Рудотой холбоотой. Нэг худлаачаа хориотой бүсийг дайрн өнгөрч явах замдаа Ханжуугийн дайралтад өртөн чухал бараагаа алдсан байна. Тэр бараа нь Тэнгэрийн орноос унаж ирсэн хүн байсан гэж тайлбарлана. Нэг доор доод ертөнцид хоёр Тэнгэрийн орны хүн байна гэдэг нь байх боломжгүй зүйл. Юу болоод байна гэж гайхширхад Цэмью. Тэгэхээр энэ Тэнгэрийн орны хүн дээшээ гарах аргыг мэдж байж магадгүй. Рудо чи өөрөө очиж хармаар байна уу гэж асуув. Рудо хэсэг бодолд автаж гэрээс дүүн сэтгэл хөдлөлөө хянаж баг цадаа болохгүйгээр туслах сэтгэлийн тэнхээтэй байх ёстойг сануулна. Эцэст нь Рудо би нөгөө Тэнгэрийн орны хүнийг үзэж өөрийн ирээдүйн талаар ямар нэгэн хариу олох боломж гарч магадгүй гэж бодоод даалгаварт явахыг зөвшөөрнө. Занкад энэ нь таалагдаагүй ч дуртай дургүй хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй болно. Цэмью энэ даалгаврыг анх энэ чинь хүлээж авах ёстой байсан ч гэхдээ тэр өөр даалгавар тавьчихсан. Тэр чамд бүрэн итгэж байгаа Занка минь гэж хэлэхэд Занкагийн бодол шууд өөрчлөгдөж итгэлтэй нарахгүй бусдаагаа уриалан яв. Ингээд тэд замдаа гарна. Явж явах замдаа Рудо Гризээс чи яагаад зэвсэг ашигладаггүй юм гэж асуухад Гриз надад хутга бий. Гэхдээ би гартаа илүү итгэдэг гэж хариулна. Дэмжигчдийн нэг нь гэхдээ байна Гриз нэг сахиус авч явдаг юм. Бүгд эсэмэнд буцаж ирээсэй гэсэндээ ажлынхаа өмнө байнга залбирдаг гэд хэнэгчгүй хэлж орхино. Гриз баг зэрэг ичингүүрсэн ч эцэст нь Рудо сахиусаа үзүүлнэ. Тэрээр үн цэн чухал биш ч гэсэн энэ зүйл надад тэмцэх урам зориг өгдөг гэж тайлбарлана. Гэтэл тэдний араас генетийн хачин этгээд гараад ирвэ. Энэ хачин эмэгтэй бол тэдэнд хүсэлт гаргасан худалдаачин бөгөөд Ханжуугийн байршлыг зааж өгөхөөр ирсэн байлаа. Рудоч түүнээс элбэг шалгаж гарна. Тэр ямар хүн байсан бэ? Хаанаас олсон юм? Ямар нэг юм ярилцсан уу гэх мэтлэн асуултаар болж эхлэв. Өнөөхөн ч би ачаагаа зөөж яваад хогон дундаас тэр хүнийг олсон. Түүнийг өрөвдөд аваад явж байтал гинэдл мангас гарч ирээ бидэн рүү дайраад түүнийг хулгайлаад яваад өгсөн гэж тайлбарлана. Рудо чи түүгээр бизнес хийх гэж байсан юм биш үзгээд хардангуй асуухад худалдаач нь үгүй зүгээр л миний сониуц зан хөдлөөд тэгэж Тэнгэрийн орны хүмүүсийн талаар ихийг мэдмээр байсан юм гэж хариулна. Занкад ч энэ бүхэн нэг их чухал санагдахгүй байгаа бололтой. Гэхдээ өмнө нь Ханжуу хүн рүү дайрсан гэж сонсож байснаас хүнийг хулгайлах тухай сонсож байгаагүй болохоор ихэд гайхна. Худлаач нь тэдний хогон мангас нуугдсан их барилга руу дагуулж орж ирэхэд Занка болгоомжтой бай. Ханжуу хаанаас ч дайрч магадгүй гэж анхааруулна. Гэвч барилга дотор элдв янзын мангас харагдсангүй. Харин танхимын цаана нэг хүнийг барьцаалан хорьсон бололтой харагдаж байв. Нөгөө худалдаачийн эмэгтэй тэднийг өнөөх хүн рүү түлхэн. Тэнд нөгөө Тэнгэрийн орны хүн бай. Гэлс очоод аваад ир гэж хэлнэ. Гэтэл тэд өнөөх хүн рүү ойртон очоод Тэнгэрийн орны хүн биш зүгээр л нэг манекен байгааг олж харна. Юу болоод байгааг ойлгож шамжаагүй байтал тэдний шал зөмрөн доошоо унаж орхихон тэр. Тэд энэ ямар гэчийн газар вэ? Нөгөө Тэнгэрийн орны хүн хаан байн гэх мэтчлэн сандралдаж гарна. Энэ үед дээрээс өнөөх зөвөн худалдаач нь инээж байна шүү дээ. Тэнд байгаа юм шүү. Тэнгэрийн орны хүн гээд Рудог заана. Дараа нь гинэдл өөрөө шавар болоод урсаж орхин. Тэр үед харанхуйн дундаас ягаан дэнлүү барьсан хоёр этгээд Тэнгэрийн орны эзэмшигчгүй хаан байн гэсээр ойртон ирнэ. Занка тэднийг харангуйтаа шууд л сүтгэжид гэдгийг нь танина. Эд бол энэ газарт байж болох хамгийн аюултай дээрэмчт. Бас дээрээс нь сүтгэгчдийн бүлгийн бүх гишүүд хүн зэвсгийн эзэмшигчд байдаг гэдгийг хэлнэ. Байдал ч хурцдаж тэд яаж эндээс гарахаа бодцгооно.
Сүйтгэгчид бол хүн зэвсгийг мэрэгжлийн түвшинд ашиглаж чаддаг дээрэмчд бөгөөд хүн дээр туршилт хийж байсан мангасуудаас жилүү харгас хэрцгий итгээд гэрээс тэр дээрөө багийнхандаа хандна. Гарт цайцгаа Поло бит хоёр Рудог хамгаалах болно. Харин Занка чамд энэ хоёрыг даатгалаа шүү гэж хэлээд сална явцгаан. Занкач хамгийн ярьцагтай ажлыг би хийх юм даа гэд уурсан хоцрон. Өөр сонголтгүй юм хаана яалтайч билээ. Цуцлахууд ийш тийшээ гүйлдэн гарах цайж гэрээс Рудод сүйтгэгчдийг дутуу үнэлэх хэрэггүй. Бид тэдний чадварыг мэдэхгүй байгаа гэж анхааруулна. Нөгөө хоёр сүйтгэгчид Занкатай нүүр тулж бид чамайг Рудог хамгаалахыг хичээн гэдгийг урьдчилан мэдэж байсан юм. Тийм болохоор л энд урьдчил Занка бэлдсэн. Чи ханжуу нарын эсрэг хэрхэн тулдгаа сайн мэддэг байж болох ч хүний эсрэг бол өөр шүү гэж тохуурхно. Занка би та нарыг Рудог зарах гэж байгаа гэж бодсон. Ан тэнгэрийн орны хүнийг зарвал насаараа идэж барахгүй мөнгөтэй болно шүү дээ. Өнөөх эмэгтэй. Энэ мөнгө сонирн биш. Би тэнгэрийн орны тухай илүү ихийг мэдмээр байна. Тэр хүү хэрхэн хязгаарыг давж ирсэн талаар ярьж өгвөл бидэнд хангалттай гэж хариулна. Занка хязгаар гэж юу болохыг мэдэхгүй байгаа ч далдвар хийгдэж юу нилээд онцгой зүйл байх гэж бодно. Гэхдээ тэр одоохондоо асууж мэдхээс илүү араас нь дайрах дэрэмжний довтлохонд анхаарал хандуулах шаардлагатай болов. Эмэгтэй сүйтгэгч шаврын хүүхлдээнүүдийг удирдах байв. Харин эрэгтэй тэдний дунд сим орж далдаас довтолж байлаа. Шаврын хүүхлдээнүүд түүнийг тойрон эргэлдэж эн тэндээс довтолж байлаа. Гэтэл өнөөх эмэгтэй эн тэндгүй шавар бэлтчихсэн байв. Занка түүнийг мэдлгүйгээр түүний цанганд унаж орхино. Өнөөх эмэгтэй чи сэрвэлэгчдийн жинхэнэ сул талыг мэдэхгүй байна. Та нар мангасуудаа байлдахдаа хэд мэрэгсэн. Гэхдээ хүний эсрэг тулдах туршлага байхгүй. Чам шиг шалаа хуцаг шавартаа ярилцаж суух заваалга. Хэрвээ ярмаар байл подкаст нэгэ тэндээ дэмэр гэж хариу барина. Чиний хүн зэвсэг бол шавар хурц. Харин нөгөө эрэгтийн зүгээр л цохилт өгч байгаа төдий гэж бодсон. Гэхдээ одоо та хоёр яагаад хамтраад байсныг ойлгочих шиг боллоо. Зүгээр л шавар талтардаггүй гутлаас болоод хамтарсан хэрэггүй. Тэнгэр заяат ч хос болдоо. Нэгэн шавар бий болгож нөгөөх нь дээгүүрэн гүйдэг гэж шоолно. Энэ үг эмэгтэй сүйтгэгчийг улам бүр уурлуулж амаа татгаж ойрлон шавар мангасуудаа улам түүн рүү илгээн. Занка харин саваагаа газар түвштэй шигтгээд дууны долгионыг мэдрхийг хичээнэ. Ингээд тэрээр дууны долгионыг ашиглан шавар хүүхэлдээнүүдээр дамжин жинхэнэ бие нуугдж буй газрыг олж илрүүлнэ. Тэрээр өнөөх эрэгтэйгээ олон шууд цогж унгаагаад эмэгтэйн дэргэд очин саваагаараа зүйл дуусгана. Өнөөх эмэгтэй ухаалтан унахад түүний бүхий шавар хүүхэлдээнүүд нурн. Занкач олон юм донгосоод байсан болохоор ганц л цохилтоор дуусч байгаа юм гэтэл түүний ар. Зя тэгвэл чийч бас адилхан юм байна гэх зөвөн дуу гарна. Энэ нь өнөөх сүйтгэгчдийн жинхэнэ ахлагч байлаа. Нөгөө талд Рудо болон бусд нь гарах цайн гүйлдэж байв. Эцэст нь тэд гарцаа болон бусаддаа мэдээлэл хүргэн. Гэрээс бусад гурван туслахаа төвж давруу туслам дуудуулахаар явуулна. Тэгээд тэрээр Поло болон Рудодоо хамт Занка туслахаар болно. Гэтэл тэдний урд нөгөө сүйтгэгчдийн багийг ахлагч гараад ирхэн тэрээр яг Спайдермен шиг хананд наалдан Рудог их л сонирчурхан харна. Түүний нэрийг Жаба гин. Тэрээр хананд наалдсан ч ихтэй Рудод хандна. Тэнгэрийн орноос ирсэн эзэм шиг хүү. Чамайг олцглоо гэд баяртай өнгөөсаар хэлнэ. Тэрээр шууд л гарцыг зүүтгэж тэднийг цухтах аргагүй болгоно. Иргэн тойрны уур амьсгал хурцтуул байдалд орж гэрийз хэрвээ чи Рудод ганц л хур хүргэдэг юм бол бүх цэвэрлэгчдийн дайсан болно гэж анхааруулна. Тэгээд тэрээр Занкаг хаан багдлаар асуухад Жаба тэр муухай аштай залуу юу? Би чадвартай хүнийг алдаггүй л дээ. Зүгээр л тэнд унтаж байгаа. Гэхдээ миний жаахан хорон тисэж үлдэх хэсэг нь түүний асуудал гэж хэлв. Жаба хурандаа зүүж байсан бөгжнүүдийг хүн зэвсэг болгон ашиглах бөгөөд тэр бөгжнүүд аимшигтай саруу болж хувирна. Гэвч гэрээс Поло хоёр зэрэг дайрн орж түүнийг зогсоох гэж оролдоно. Жаба тэдний товтлогооноос хэлбэрхэн болтож тэдэнд хариу цохилт үзүүлнэ. Тэрээр газар хэвтэх Полог харж чамд олгогч болох авьяас бий. Харин чи хэрэггүйгээд гэрээс рүү дайрахаар бэлтэнэ. Гэрээс босож ирээд би хүчгүй байж болох ч
Эцэг хүртэл нөхдөө хамгаалах болно гэж хэлэхэд Жаба өөрийгөө хитүүлэх хэрэггүй. Угийн чам шиг сул дорой хамгаалагч байх шаардлага байхгүй гэж хүйтнээр хариулна. Фродо Гэрис танд нь Гэрис ухар энэ хүн чиний тулдах тулаан биш. Энэ хүн чиний тулдах дайсан биш. Хитрхи аюултай гэж хэлэхэд Гэрис түүнд хариу хэлсэнгүй. Гэтэл Жаба одоо оройтсоо. Чиний найз дуурах тэнхэл алга. Сул дорой амтнд үнцгэн гэж байдаггүй юм гээд хүйтнээр инэвсгэлэн хэлнэ. Жабагийн саруу Гэризийн цэжинд гүн шигдэж цусыг нь юулан гарч ирэх нь Родод үзэгдэнэ. Родод шоконд орно юу ч хийж чадлагүй зогсох агшинд Гэризийн сахиус агаарч идэгдэн унана. Яг л Ректогийн нөхөлтийн ижил дүр зураг түүнийг угтан ав. Фродо Гэризийн сахиусыг шүүрч аваад гартаа чанга хатгатал хүн зэвсгийн хүч тэндээс ундран гарч Жабагийн нүдийг орой дээр нь гаргаж орхино. Гэрис нилээд их цус алдсан сулхан олоогоор бид нар энд үрсэн бололтой. Фродогийн чадвар хөрсөн зүйлийг хүн зэвсэг болгодог чадвар биш байж. Хөрсөн зүйлийнхээ үнцнийг дээд хэмжээгээр гаргадаг чадвар байж. Сахиус түүний гарт амиороод аимшигт Үхнийг хамгаалах зэвсэг болон хувирна. Жаба, "Вау, энэ чи юу вэ? Амьд сахиус уу? Чиний амьтад зэвсэг юу хийж чаддаг юм бэ?" гэж нүдээ эргэлдүүлэн асуухад нөгөө талд Поло Гэризийг илүү тухтай байралд хэвтүүл цус алдалтыг тогтоохыг хичээнэ. Гэриз энэ удаа Родо сэтгэл хөдлөлтөө баригдахгүй. Өөрийн жинхэнэ зорилгоо төлөө тулдахад бэлэн боллоо гэж бодно. Энэ хооронд Родо Гэризийг харж нүдэн нулимсаар дүүрч "Чи надад энэ замыг зааж өгсөн. Чиний үг байгаагүй бол би урдынх шигээл уурлаж бухимдаад юу ч хийж чадахгүй байсан. Гэхдээ одоо тийм биш. Чиний хэлсэн зүйлийг бүгдийг нь үгүйсгээд чамайг гэмтээсэн бүгдийг өөрийн гараар зүйл дуусгах болно гэж хэлнэ. Жаба түүний шидэмгүй байдлыг хараад болж байна. Тэмцэх хүслийгтэй эзэмшигчд би үнэхээр дуртай шүү. Намайг Жаба Вонгер гэдэг шүү гэдэл Родо руу хурдтай дайрч эхэлнэ. Ингээд л жинхэнэ утгаараа том тулаан эхлэв. Гэрис холоос харж саяны сахиусыг нийтчихэд Родогийн сэтгэл хөдлөлийн өөрчлөлтийг ажиглаж энэ удаа тэр үннийг мэдэж зорилгоо ойлгосон. Тиймээс одоо хүчээ бүрэн гаргаж чадна гэж бодно. Тулааны ихний мөчүүдэд Жаба хүчтэй давшин Родог цохих гэж оролдсон ч Родо сахиусны хүчийг ашиглан түүний бүх товтлогооноос бултаж эхэлнэ. Жабагийн хийсэн бүх товтлогоо түүнийг он чадахгүй байгааг хараад ямар гээчид идчидвэ гэж гайхна. Родо Гэрис сахиустай үргэлж бид бүх даалгавраас эсмэнд буцаж ирээсэй гэж залбирдаг байсан. Тийм болохоор энэ сахиус хамгаалах зорилттой хүн зэвсэг. Одоо л ойлголоо. Бултах эсгэлээр мэрэгсэн чадвар гэдэг нь энэ үү? Гэхдээ дайснаа гэмтэж чадахгүй бол хамгаалтын зэвсэг ямар хэрэгтэй гэж надад одоогоор довтлох шаардлага байхгүй. Би зүгээр л хамгаалах болно. Жаба, тэгвэл энэ тоглоом шудраг биш байна. Би чам дээр очиж нэг ч гэсэн цохилт өгөхийг хичээн гэж хэлээд дахин дайрна. Гэвч сахиус ямар ч төрлийн дайсагнасан дайралтыг мэдэрч Родогийн биеийг өөр тийш нь шилжүүлж цохилтоос болтуулна. Родо, би хоёр гараараа довтолж чадна гэж хэлээд түүний хурдыг ашиглан түүний нүүрэн донд ганц л хүчтэй цохилт хийсгэж орхино. Чи анзаарсан уу? Би өөрөө бараг хөдлөөгүй. Зүгээр л зогсож байхад сахиус миний биеийг хөдөлгсөн. Сахиус чиний дайралтыг шүүж намайг хамгаалж байна гэж тайлбарлана. Жаба унаж байхдаа ч инээсээр ямар сайхан юм бэ? Ингэж чанга цохиулаагүй утсан байна. Сайхан цохилт ирлээ гэд хөхөрч гарна. Гэхдээ энэ тоглоом шудраг биш байна. Сахиус чинь хэд давуу хамгаалт өгч байна гэж гомдлолно. Ингээд тэрээр Родо руу дайрахын оронд эргэн тойрны баг нь ханын хэсгийг нурааж түн рүү шидэлж эхэлнэ. Сахиус чулууг дайсан гэж үцэхгүй тул Родо өөрөө бултах хэрэгтэй болно. Энэ үед гинтл Жаба өсрөн гарч ирээд түн рүү довтлох гэсэн ч сахиус Родог дахин хамгаална. Жабагийн цохилтын чиглэлийг өөрчилж энэ боломжийг ашиглан Родо түүнд дахин нэг хүчтэй цохилт өгнө. Тэр хоёрын тулаан нэлээд ширүүн өргөнсөөр л Жаба ханалан зогсож янцгаагаа дарна. Чи нүхээр надад хүчтэй цохилт өглөө. Хамгийн сүүлд хизээ ингэ сайхан цохилж байснаа санахгүй байна. Чиний сахиус дайсагнасан дайралтыг өөрчилдөг гэдгийг ойлголоо. Харин би чам руу дайрахгүй байхаар голчглоо гэд нүдийг илэлцуулна. Тэрээр баруун сарвууныхаа хомсыг өөрийн бие чигтгэж эхлэх бөгөөд өөрийн мэдрэлийн системээ хордуулж хяналтаас гарах зорилготой байв. Ингэснээр тэрээр яг л галзуурсан мэт болж
Сахиус ямар нэгэн дайсагнал мэдрүүлэхгүйгээр Рудаг дийлэх явдал байв. Удалгүй түүний нүдэн цайж галзуурсан мэт болж эхлэв. Руда энэ новш бүр өөрийгөө хорлож гүйцлэе гэж бодож байтал Жаба ухаан алдсан ч ихтэй шууд босож ирээд түүн рүү савраа эргэлдүүлэн дайрч эхлэв. Руда нэг удаа арайхийн цохилтоос нь болтож чадсан ч ингэж удаан дайраад байвал утгагүй цохилтод нь өртөх юм байна гэдгийг ойлгоно. Ингээд түүнтэй яаж тулалдгаа бодож эхэлнэ. Эхлээд Гриз Поло хоёроос холдуулахгүй бол тэд ч дайралтанд нь өртөж мэдхээр байв. Тиймээс Руда зориг дүүр чиглэл рүү гүйж Жабагийн анхаарлыг өөр дээрээ татна. Жабаш түүний араас үсрэн дайрч эхлэв. Сахиус Жабагийн дайралтыг аюулгүйж мэдрэхгүй тул Рудад улам бүрэл тулдахад хэцүү болж байлаа. Иймээс Руда өөрийн чадвараараа түүний дайралтаас болтох хэрэгтэй болов. Галзуурсан Жабагийн дайралт улам бүрэл хэрцгий аимшигтай болж байлаа. Руда дотроо хүмүүс байлдааны талбарт амьдлтгийн төлөө зөргөө шавах нь ийм үйлдэл хийдэг юм байна. Эсвэл энэ солиотой амьд нь өвдөлтөөс таашаал авдаг төрлийн хүн юм болов уу гэж бодож амжина. Рудос Жабагийн дайралтаас яаж болтохоо бодож эхэлнэ. Энэ хүн л мазохист гэдэгт бат итгэж энэ аимшигтай хүнийг яаж зогсоох вэ гэдгийг бодож эхэлнэ. Нүдэн цагаанаар эргэлдсэн Жабагийн дайралт улам бүрэл догширч тодорхойгүй дайралт хийж байлаа. Руда аль болох түүний дайралтаас болтож амьд үлдэхийг хичээнэ. Гэтэл яг энэ үед Занкагийн зэвсэг Жабаг хорж орхино. Булан тойроо Занка арай ядны хөл дээрээ тогтсоор гарч ирнэ. Наад сексист нүс чинь намайг ялаагүй байж. Яаж сул дорой амьтдтай тоглож чадаад байна. Рудо түнд хандаа. Чи тулдах тэнхэлтэй байна уу гэж асуухад Занка над чиг игэлгүй хүнийг битгий бас би амнасаа золиослоод ч гэсэн чамд туслан гэж хэлнэ. Тэрээр Рудогийн хүн зэвсгийн чадварыг харсан тухайгаа хэлж сахиус чинь дайсагнсан дайралтыг чамаас холдуулдаг. Харин би сайн хөдөлж чадахгүй. Тэгэхээр бид хамтдаа чадан гэв. Түүний төлөвлөгөө бол Занка өөрөө Рудо руу дайрч давтална. Сахиус түүнийг дайсагнсан гэж үзэж Занкаг өөр чиглэл рүү шилжүүлнэ. Харин тэр чиглэл Жаба байгаа. Тэгэхээр Занка Жаба руу буужин шиг нисэн очиж цохилт өгөх боломж бүрдэнэ. Рудо хэрвээ сахиус идэвчихгүй бол яах вэ гэж асуухад Занка тэгвэл чи миний цохилтыг биедээ аавна. Эр хүн шиг илүү хатуу болох хэрэгтэй болно гэж хариулна. Жаба дахин ухаангүй байдлаасаа босч ирэн уур хилэнгээр дүүрэн довтлох үед Занка Рудо руу одоо гэж химнээд саваага чамгүй хүчтэй савна. Сахиус аюулыг мэдэрч Занкаг нөгөө зүг рүү хүчтэй түлхэж түүнийг Жабагийн байгаа тал руу нисгэнэ. Занка Жабагийн нэргэд газардахдаа түүн рүү нэг сайн цохилт өгнө. Дараа нь Занка Рудо руу дахин довтолж тэрээр өөрөө Жабагийн зүг шидэгдэнэ. Рудо сахиусыг илүү сайн ашиглаж сурсан тул байрлалаа өөрчилж Занкагийн стратегийн дагуу Жабад хүн цохилт өгч эхэлнэ. Эцэст нь Занкагийн саваа Жабагийн толгой дээр бууж түүнийг ялж чадна. За манайхаа ингээд ихний парт маань дуусч байна. Хэрвээ хандлцаатай байгаа бол дараагийн партыг нь шууд л оруулаа явах болохоор та бүхэн суугаад агаад дэмжээрэй. Баяр та guys.